Аа, бэлтгэл дээр ирсэн сайхан байх чинь. Явах уу? За, сайн байцгаана уу? Mind fuck-ийнхан байна. Аа, бид хоёр ер нь амралтын өдрөөрөө өөрсдийн хобби болох одоо газараа ирсэн байна. Одоо буудлагын спортын талбай гэх юм уу? За, ер нь эрчүүд ийм зэвсэг гар буу, тийм ээ, ямар нэг өөрийгөө хамгаалах зүйлтэй харьцаа сурцсан дээрээд баг. Одоо ямар ч үз бэлэн л байх хэрэгтэй баг. За, колок. За, колок. За. За, М41-ээр одоо явъя гэж бодож байна. М41. За, бид хоёр одоо хүүхэд ахуйн цагаасаа л найз нөхөрлөс одоо хоббигоо өдөг насан дээр ирчээд л одоо ийм л юм хийгээ зогсдог. Командлохоо. За, үл бэлнөө. Аюулгүй байдал хангагдсан биз? Анхаар. Харс дээгүүр. Марш. Ясаа. 3-2 буу гэдэг чинь энэ байна да, тэр буу чинь. Чи тэр хамгийн цаад талын байг онцчих юм уу? Цаанд онцчих шүү дээ. Гар бад дартлаа авлаа шүү дээ. Яг яав яа, ерөөс хардаггүй. За, яваад ирэх үгүй. Яваад ир, яваад ир. Хараад ирээч өгшөө. За, энэ колок гэдэг буу бол ерөөсөө маш одоо нарийн юутай. Одоо онгоцын. Үшээ хөөе. Яач вэ? Ха? Яа, энэ найз нь бүдрээд уначихлаа. Сумаалдч өглөө. Сумаалдч тогш. Анд минь. Эмч юу? Ха? Анд хэрэггүй. Эмч явъя. Анд минь. Ирж амжихгүй байгаа анд минь. Чи юу яриад байгаа юм бэ? Чи их хоёрын ярьдаг байсан тэр сайхан мөрөөдлийг заавал биелүүлнэ шүү. Чи юу явах гэж байгаа юм шиг юм яриад байгаа юм бэ? Ингэж сумаалдна гэж яаж мэдэх вэ? Колок эвгүй л дээ. Хүүхдийн тоглоом биш юм а буу гэдэг тий. Чи амаа амхин өстэй. Аа? Ой. Алхаш юм. Найзыг болоо шаачлаа шээ. За. Влогоо дуусгаа одоо дуусгаад дуусгах гэж. Их.